Нийслэлд шинээр худалдан авч байгаа нийтийн тээврийг ашиглах гэрээг байгууллагуудаа хийж эхэлсэн байна. Ингээдтэй төлбөрийг сар сард нь авч нэгдсэн сан төвлөрүүлэн эргээд парк шинжилгээ хийх болон засвар үйлчлэгэнд зарцуулна. Эхний удаад 115 автобусыг 3 камп шилжүүлэхээр болжээ. За сүүлийн 13 жилийн хугацаанд нийтийн тээврийн салбарт өрөвтэй парк шинжилгээ хийхгүй байсаар өнөөдөр хүрсэн. Ингэснээр өнөөдөр хүрэл хангамж болоод 5 тух аюулгүй байдлын асуудал хөндөгдөх хэмжээнд хүрснийг хүлэн зөвшөөрч байна. Шалтгаан ашиглалтад шилжүүлж гэрээлэн өмчлөгч эзэнтэй бүрмэлж чадаагүйтэй холбоотой тул ийхүү компаниудтай гэрээ ихээр болжээ. Эхний ээлжинд 18 компаниас 3-ыг нь сонгосон байна. Буух эзэмцэн буцхай ихтэй болсноор төлбөрийн нэхэмжлэл цаг тухайдаа хийгдэж, эргээд хөрөнгө зарцуулалтын нэгдсэн сан ашиглаж болохоор болно гэдгийг нийслэлийн зүгээс тайлбарллаа. За яагаад энэ сан төлөрүүлж байгаа юм бэ гэхээр энэ сангийг бид нар хөрөнгөжүүлэх замаар дараагийнхаа парк шинжилтийг тасралтгүй хийе гэж байгаа юм. Парк шинжилэл тасраад ингээд дорвитой хийгдэхгүйгээс шалтгаалаад иргэд одоо нийтийн тээврээр аюулгүй болно тийм ээ. Цэвэр одоо орчих ирэх бол одоо хязгаарлагдмал байгаа даа. Тэгэхээр энэ одоо асуудлыг бол цаашдаа одоо шийдэд явъя гэсэн зорилготой. За нөгөө төгөр болохлоороо энэ гэрээг бид нар 7 жилийн хугацаагаар хийж байгаа. За энэ 7 жилийн хугацаанд бол иргэн төлөлтөө бүрэн төлөө дуусна. Энэ төлөлт дуусны ар дээр бол энэ нийтийн тээврийн одоо автобусны өмчлөлийг хувийн өвчл бид нар 100% шилжүүлэх ийм онцлог зохицуулттай байгаа. Парк шинжилтийн хүрээнд 600 автобус худалдаа авч чатараадгаар үйлчлэгэнд гаргаж эхлээд байна. Эдгээрийг үйлчлэгэнд гаргахын тулд эзэмшиж ашиглах эзэнтэй болох шаардлага үүссэн. Улмаар санхүүгийн буюу төлбөрийн чадамжтай аж ахуйн нэгжүүдэд эхнээс нь шилжүүлж эхэллээ. Одоо 2005 оны 6 сард байгуулагдсан. Одоо би 3 ширхэг тээврийн хэрэгсэлтэйгээр өнөөдөр 19 дахь жилдээ орж байна. Тэгээд өнгөрсөн хугацаанд бол дандаа Солонгосоос бүгд нэр Солонгос улсаас хуучин тээврийн хэрэгслийг импортлоо оруулж ирж явж байгаа. Энэ удаагийн гэрээ мэнд болохоор одоо нэлээд томхон хэмжээний мөнгөнд төвтэй тийм бас магадгүй нэг том алхалт байж магадгүй гэж бодоол орж байгаа даа. Одоо манайх чинь 42 тээврийн хэрэгслийгээс 38 нэм жил одоо энэ автобусыг аваад тэгвэл үйлчлэгэнд нэвтэрснээр бусд нь бүгд ахлагдсан даа. 2000-аад яг ийм үйл ажиллагааг явуулж 400 автобусыг ашиглах хэлбрээр гэрээ байгуулсан ч зарим төлбөрийн үлдэгдэлтэй байна. Тиймээс дахин гэрээлэх үйл ажиллагаанд оруулахгүй гэсэн байсууртай байгаа юм. Цаашид дахин 7-8 компанид автобус ашиглах гэрээг шилжүүлэхээр ажиллаж байна.